Оройн мэнд хүргэе. Олуулаа мэдээллийн хөтөлбөрийг сэтгүүлч Утганбаатар энэ удаагийн улсын хурлын сонгуульд Арцсан намаас нэр дэвших сэтгүүлч Оюун Дайнаар хөтлөн хүргэхэд бэлэн боллоо. Ардчилсан намын албан ёсны мэдээллийн их үүсэр олуулаа мэдээллийн хөтөлбөрт тавтай морил. Би айлын 8 дахь хүүхэд. 5 эгч 2 ахтай. Бид их олуулаа өссөн. Хүүхэд насны минь хүмүүжил хүн шанараа шигшигдэж, аавынхаа өгсөн чихрийг ах нартайгаа хувааж иддэг. Олуулаа идсэн чихрийн амт одоо ч надад амтагддаг. Ах нартаа шоглуулж исэн хүүхэд нас минь арын хаалга гэж мэдэхгүй. Авьяас чадвар хоёртон итгэдэг болгосон юм. Эхлээ зүгээр л үг байдаг. Надад мөрөөдөл бий. Энэ зүгээр л үг байсан. Гэхдээ энэ үг олон хүний мөрөөдөл байсан учраас олон зуун жилийн боолчлолоос өнгөт дарснуудыг чөлөөлж өнөөдөр тэдний нэг нь ерөнхийлөгч болсон байна. Би Монгол хүний саруул ухаанд итгэдэг. Энэ бас зүгээр л үг байсан. Саруул ухаантай монгол хүмүүс олуулаа байсан учраас бид өөрчлөлтийг хүний амиар биш, хүсэл зоригоор байгуулсан юм. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Эрх чөлөөт нийгмээ энэ хэвээр нь хадгалахын тулд хар 7 сарын 1-нийг харахыг хүсээгүй учраас 19 жилийн дараа бид ардчилсан ерөнхийлөгчөө олуулаа сонгосон юм. Үнэт зүйлсээ хамгаалахыг хүн бүхэн хүссэн учраас үндсэн хуулиа бид бас олуулаа баталсан юм. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Элэгнэгт ах дүүс минь их дэлхийгээр нэг тарсан ч энэ газар шорон дээр бид олуулаа үлдсэн учраас эрх чөлөөт тусгаар тогтсон Монгол улс оршиж байна. Гадагшаа гарсан Монгол залуус ганцаар тус зовж ханаал хүслэн болсон нутагтаа ирж хүн шиг амьдрахыг хүсэж байна. Олуулаа мөртлөө цөөхүүл юм шиг байж ханлаа. Одоо боллоо. Хуучин цагийг халж, хувьсгал хийснээр санаж, шударга нийгмийн төлөө бид олуулаа ялна. Үнэж болсон жилүүд эвийн хүч ийн ухаанаар зангидагдлаа. Ургах наран мандаж ардчилсан засаг олуулаа ялна. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Хамаг Монголын сонголт мэрэгэн байхыг мэдэж байна. Хамгийн гол нь бид олуулаа. Хүн рүү чиглэсэн ардчилсан намын бодлого Монгол орны өнцөг булан бүрт хүрэхүйц цар хүрээтэй болсон. Тиймээс ч ажилдаа орлоготой монгол хүний төлөө хоёр баатраа дэмжихийг ардчилсан намын дарга Алтан хуйг хинтийчүүдэд уриаллаа. Хинтийчүүд энэ жил Арцсан нам өнгөтэй байгааг онцолж байна. Дорнод Сүхбаатар аймагт ажилласан Арцсан намын дарга Алтан хуйг Пүрэв гарагт Хинтээ аймгийн Батноров сум за Бэрэг тосгонд ажиллалаа. Хинтээ аймагт Арцсан намаас нэр дэвшигч Гарамгаабаатар, Хөдөрбаатар нар ч гэсэн намын даргатайгаа хамт иргэн сонгогчтойгоо уулзалт хийж Арцсан намын мөрийн хөтөлбөр бодлогыг танилцуулсан байна. Арцсан намын дарга Алтан хуйг эзэн Чингисийн өлгийн хан Хинтээ нутгийнхан энэ жилийн сонгуульд Арцсан намын хүнээ хөгжүүлэх, иргэн бүрээ ажил орлоготой болох гэж чиглэсэн Монгол хүн мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн төлөө саналаа өгнө гэдэгт итгэж байгаагаа илэрхийллээ. Ардчилсан нам болов үнэхээр ард түмнийхээ дунд орж судалгаа тооцоог хийж байгаад бодлогын асуудал гаргаж тавьдаг, тэрнийг хэрэгжүүлж чадсан нам. 2008 онд ард иргэдтэй газрын дорх баялагаас эрдний хөв өгнө, хувьцаа өгнө гэсэн өнөөдөр 1070 ижил хувьцаатай болсон байна. За нэр дэвшигч Гарамгаабаатарын хувьд Монгол улсад 300 км зам тавьсан, Монгол улсын бүтээн байгуулалтанд өөрийн хувь нэмрийг оруулж Хинтийн нутагтаа зам дагсан хөгжил авч ирэхийн төлөө ажиллаж байгаа хүн. За харин Хөдөрбаатарын хувьд Хинтийн нутгийн унган хүү тэрээр ирч хүчтэй эрдэм боловсролтой залуусын төлөөлөл, за Арлын Японд боловсрол эзэмшиж Монголын нийгмийг өөрчлөхийн төлөө сэтгэл зүрхээ зориулж яваа залуу хүн. Арцсан намын дарга Алтан хуйгийн Хинтээ аймгийн Батноров сумд ажиллах үеэр хинтийчүүдийн төлөөлөл Арцсан намыг дэмжиж байгаа гэдгээ илэрхийлэн Арцсан намд мөн элсжээ. Арцсан намын мөрийн хөтөлбөрт жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихээс гадна нөхөрлөл хоршоолыг дэмжих ийм бодлого тавьж байгаа. Уурхай дагсан нөхөрлөлүүдийг дэмжих бодлого барьж байгаа юм шиг. Өнөөдөр Арцсан нам арчлал ялах цаг нь болчихжээ. Ялах тохироо бүрдсэн байна. Өнөөдөр бид нар дарга нарын харцсан дор амьдарч байна. Яг одоо энэ уулзалтанд гэхэд төрийн албан таагчид намаас тэтгэцэн улсуудын орох ихийг нь дарга нар хязгаарлаж байна. Адилхан сонгох, сонгогдох эрхтэй улс. Тэгвэл яагаад энэ асуудлыг сонсож өөрийнхөө үзэл бодолтой харьцуулж асуудлаа шийдэх тийм боломжийг олгож өгөхгүй байна. Бүгдийг ажиллаар ямар нэг юмар айлган сүрдүүл дарамтлж байна. Хүнд суртал газар авсан. Авилгалчид газар авсан. Энэ бүхнээс гарах ганцхан гарцуул ардчилсан намыг сонгох. Ийхүү зүүн аймагуд ажилласан Арцсан намын дарга Алтан хуйг өнөөдөр Гойвалтай аймгийг зорилоо. Энэ талаар олуулаа мэдээллийн хөтөлбөр иргэн мэдээлэх болно. Сонгуулийн шинэ хуулинд нэр дэвшигчийг санаатаагаар гүтгэх, нэр төрд нь халдах зэрэг бүдүүлэг үйлдэлд хариуцлага тооцоогоор заасан байгаа. За хуулийн энэ заалтыг Монгол Ардын нам зөрчиж, за энэ сарын 13-ны орой Монголын үндэсний олон нийтийн телевизийн ММ агентлагийн цагийн урд мэдээллийн хөтөлбөрөөр өмнө говьчуудыг баламгдуулсан худал мэдээллийг цацсан байна. Оройн 20 цагийн уг мэдээнд Өмнө Говь аймгийн Далан задгад суманд Монгол Улсын ерөнхий сайд ажиллаад буцсны маргааш нь улс төрийн зорилгоор тус аймгийн эрчим хүчний кабелийн шугамыг таслаж Далан задгадыг харанхуй болгов. Аймгийн цагдаагийн болон тагнуулын байгууллага эрчим хүчний газраас уг хэргийг мөрдөж шалгаж эхэллээ хэмээн Монгол улс даяар дамжуулав. Гэтэл ил мэдээлэл өөрөө цэвэр улс төрийн зорилготой гүтгэлэг бөгөөд Монгол ардын намаас хийж буй ээлжид хар PR болохыг хөдөлшгүй баримт нотлож байна. Станцын үндсэн тооноолох 1-р зуухан дээр гэмтэл гарсан учраас энэ гэмтлийг устгах зорилгоор станцыг 0 зогсоосон. За тэр өндөр хүчлийн шугамыг одоо хэн нэгэн хүн очиод таслаад янз бүрийн санаатай үйлдэл хийсэн юм байхгүй. Тэр өдрөө 09-оос шөнийн 1 цаг хүртэл бид нар 1.5 мегаватт хүчтлийг аймгийн төвийн 3 бидэрт авч ажилласан. Энэ сарын 11-нд Монгол Улсын ерөнхий сайд аймгийн иргэдтэй уулзахдаа олон жил өмнө говьчуудын бухимдлыг төрүүлсэн гэрэл цахилгааны асуудлыг ухаан удгийн цахилгаан станцтай холбосноор бүрэн шийдснээ мэдэгдэж алга ташуулж байгаад утсан билээ. ММ гарсан мэдээлэлтэй холбоотой үнэхээр тэр мэдээлэл үнэн байв уу? Ерөнхий сайдыг явсны дараа үнэхээр зохион байгуулалтаа тийм кабелийг тасалсан ийм асуудал гарсан юм уу? Эндээ цагдаа тагнуулын хэсгээс тусгай ажлын хэсэг гаргаа ажиллаж байгаа гэдэг үнэн үү? Өмнө Говь аймгийн цагдаагийн газрын шуурхай удирдлагын албанд одоо энэ чиглэлийн холбогдлолтой гэмтэргийн болон цахилгааны зөрчлийн шинжтэй холбогдох мэдээлэл авагдаагүй. Бид бүхний зүгээс ийм асуудал шалгаж байгаа асуудал байхгүй гэдгийг хэлмээр байна. Мөн харьцангуй одоо сүүлийн үед Өмнө Говийн нутаг дэвсгэрт гэмтэрэг зөрчлийн нөхцөл байдал харьцангуй тайван байгаа гэдгийг аль биесээр мэдгэж байна. Гэтэл ерөнхий сайд Батуулд буцаад нэг ч өдөр бололгүй цахилгаан тасарч урдын адил хэсэгчлэн хязгаарлалтанд Далан задгадынхан шилжсэн юм а. Үүнийг өдгөө сонгуулийн сурчлагаагаа хийж яваа Бадамсуран долгорноор хамгийн сайн мэдж байгаа. Монгол Улсын ерөнхий сайд өөрийн биеэр ирж аймгийн ард түмнийг тог цахилгаантай болгосон хэмээн худлаа яриад явсандаа банцнуу яасан бодит байдлаас тэс өөр мэдээллийг цацуулжээ. Би бол өглөөнөөс өнөөдөр бол жижиг авсан болохоор тэр урдлынх нь юмдаар нь бол араатан дээр бол ямар ч юм тийм байхгүй. Тэгвэл энийг бол цагдаагийн газарт бол ямар ч байсан мэдээлэл ирээгүй ташаа байна гэж ойлгож байна. Тэг би бол тэгж хэлмээр юм байна. Бодит байдал ийм л байна. Ерөнхий сайд маань Далан задгадыг найдвартай тогтой болгосон хэмээн ярьсан нь худлаа төдийгүй. Сонгуулийн үеэр иргэдээс үнэлгээ авах гээд харин ч намаан өөрийгөө хөөдөж Өмнө Говийн иргэдийг басамжлан доромжлолоо. Манай станцын тоноглол маань 3 мегаватт гэхгүй нэг турбин. Тэгэхээр 3.8 мегаватт үйлдвэрлэх нь заавал 2 тоноглол. Тэгээ 200. Ингээл ерөөсөө тоноглууд нь бүгд ингээд зэрэгцээ ажиллаа явахаараа нөгөө засвар үйлчлэг юм хийж чадахгүй. Тэгээ дунд нь ингээд зогсоогоо засвар үйлчлэхээр нөгөө тоноглол ганцхан юм ингээд бас тэр сарын хугацаанд 45 хоногийн хугацаанд гэмтэл гардаг. Яг л бидэнд одоо тохиолдоод байгаа. Хүндрэл бэрхшээл юм энэ л байна. Энержи ресурсын ухаах удгийн станцаас шугам татан Далан задгатай холбосон нь үнэ. Гэхдээ энэ нь төр зуурын яаралтай үед л Далан задгатын цахилгааны хэрэглээний 40%-ийг л хангах төдий гэдгийг мэргэжлийн хүний дээрх ярианаас бид сонслоо. Монгол Улсын ерөнхий сайд маань ингэж худлаа ярихаар ард түмэн хүнд итгэх болж байна. Сонгогчдын саналыг авахын тулд ингэж худлаа ярих нь Монгол Улсын засгийн газрын тэргүүний ёс зүйд нийцэж байна гэж. Өнөөдрийн байдлаар бол жижигүрийн шуурхай албанд орж ирсэн гэдэг байхгүй шүү дээ. Замын цахилгаан станцтай холбоотойгоор. Одоо шиглэл саяын тэр мэдээнд гарч байгаа шиг шалгалт хийж байгаа тийм бол байхгүй. Санаатаагаар олон түмнийг төөрөгдүүлж худал ташаа мэдээлэл цацаж бусдыг гүтгэх аваас эрүүгийн хариуцлага хүлээлгэх хуулийн заалтаж бий. Тэгвэл улс төрийн зорилгоор энэхүү өрсөлдөгчийнхөө эсрэг улаан цайм гүтгэлэг хийж ард түмнийг хуурч худлаа ярьсныхаа төлөө Батуулд болон Монгол ардын намаас нэр дэвшигч Бадамсүрэн долгор нар хариуцлага хүлээх ёстой болж байна. Монгол Улсын ерөнхий сайд Монгол ардын намын дарга хүн ингэж худлаа ярьж гүтгэлэг үйлдвэрлэж байгаагаас Монгол ардын нам нь өрсөлдөгчийнхөө эсрэг ямар ч үйлдэл хийхэд бэлэн болохыг ард түмэн ойлголоо. Сонгуул шударга болоосой, сонгуулийг хуулийнхаа дагуу шударга явуулаасай, шударга өрсөлдөөсэй гэдгийг өмнө говьчууд Монгол ардын намаас шаардаж байна. Ашигт малтмлын томоохон ордууд нэгдэж гадаадын хөрөнгө оруулагчдын анхаарал Монгол дээр туссан энэ цаг үед уул уурхайн баялагийг тэгш хүртээмжтэй хуваарлж шудраг хүмүүсээр төрийг удирдуулан олон 10 жил мартагдсан хүний хөгжлийн бодлогыг чухалчилсан ардсан намын мөрийн хөтөлбөрийг дэмжихийг булгамчууд онцлон хэлж байна. Улсын хурлын сонгуулийн 4-р тойрогт буюу Булган аймагт Арцсан намаас нэр дэвшигч Түмэн Жаргал Булган аймгийн Хишиг өндөр Могод сумдад ажиллаа. За Булган аймгийн урд сумдын төв болох Хишиг өндөр сум нь 3800 гаруй хүн амтай томоохон сумдын нэг тооцогддог. Хишиг өндрийн иргэд Монгол хүн 2020 хилцүүлэгт хамгийн өргөн бүрэлдэхүүнтэй идэвхтэй оролцсон учраас тэдний санаа бодол Монгол хүн мөрийн хөтөлбөрт шингэжээ. За нэр дэвшигч Түмэн Жаргал Булган аймгийн Могод сумын хүү, тиймээс могодчууд унган хүүгээ уугуул нутагтаа нэр дэвшиж байгаад талархаж байгаа илэрхийлээд нутгийнхаа төлөө олон зүйлийг хийхийг хүссэн байна. Авилгад автсан улс орон хөгжихгүй гэдгийг олон жил харж мэдэрсэн ард түмэн авилгыг иргэний хяналтаар тасан зогсоож тендрийн бодлон ар өврийн хаалганы асуудлыг үгүйхийн хэмээсэн Арц намын мөрийн хөтөлбөрийг сайн шан хүлээн авч 90 цент хүрч төр жолоожлох болж нутаг орноо төлөөлж буй нутгийн хүүгээ дэмжинэ гэдгийг илэрхийлсэн байна. За малчдын хувьд тулгамдсан гол бэрхшээл нь нутаг сэлгэн нүүх, өвс ургамалтай бэлчээр их байлаач усжуулах ажил сүүлийн зүйлүүд зогсон нь асуудал болоод байна. Цөлжилт ихсэж малчдын амьдрал хүндэрч байгааг төр засгийн удирдлагууд мэдэрсээр байгаа ч асуудлыг шийдэж худаг ус гаргаж өгөөгүйд малчид гомдолтой байна. Цаашилбал 40-оос дээш насныхан ажил хөдөлмөр эрхлэх боломжгүй болсон. Малын даатгалын систем шаардлага үзүүлэлт нь хит амьдралаас тасарсахаа батлагдсан зэргийг хэлж, за тэтгэврийн шинжилгээг Арцсан намын мөрийн хөтөлбөрт оруулсан зорилтынхоо хүрээнд яаралтай шийдэж өгөхийг нэр дэвшигчдээс хүсэж байгаа юм байна. Одоо ер нь өөрөө азад нутгийн хүүхэд байна. Онгон нутгийг одоо дэмжлэг яах вэ? Өөрөө энэ зөв боловсон ер нь ярьж байна. Ер нь их боломжийн мөрийн хөтлөөр дэвшүүлсэн юм байна. Тэнд шинэ дэмжиж байна ер нь. Дэмжинэ. Дэмжинэ гэж бодож байгаа ер нь манай нутгийнхан. Ингээд энэ хүнийг бол би өгнө эцэг их уул удам усанаас наваад сайн мэднэ. Хийж байгаа ажил үр дүнг энэ ч гэсэн одоо бас дуулж үзэж харж л явна. Өөрөө өвөө боллоо ч гэсэн одоо эднийг бүгцээрнгийн багцаагаар мэдээд яваад байгаа. Тэг ямар ч гэсэн энэ ард түмний төлөө сум орон нутаг улсынхаа төлөө ажиллаж чадах юм гэдгийг бол одоо өөрөө өөр тул одоо өөр итгэл дүүрэн байна. Ийм учраас тэг одоо энэ хүний төлөө саналаа өгөхийг одоо хувьяасаа болоод бусдад ард түмэнд л бүр одоо 100% итгэж байна даа. Баярлж байна нутгийн хүүхэд нэр дэвшсэн. Тэ одоо тэгээд энэ хийж байгаа ажлынхаа төлөө л одоо зүтгэх нь үз. Зүтгэхээр залуу байна. За тэгээд санал юу нэхээ юун дээр бол одоо дэмжиж л таарна та би. Тийм ээ нутгийн хүүхэд байна. Шинсгэнтэн байна. Сүүлийн жилүүдэд уул уурхайн үйлдвэрлэлийг эрчимжүүлэх нэрийдлэр уул усыг дураараа өнгөчөгчд орширч төр засаг олон нийтийн хүсэл сонирхлыг үл харгалзан арт малтмалын эзэн зэхэд олноор гаргаж энэ салбарт төрийн бодлого өгүүлэгдэж байгааг малчид мөн иргэд сэтгэл зовнон хэлж байна. За нэр дэвшигчийн хувьд эдгээр бэрхшээлийг шийдвэрлэх сэдэл санаа за Арц намын мөрийн хөтөлбөрт хэрхэн тусныг танилцуулсан байна. За Монгол сумын хулжийн голын бэлчээр бол нэр дэвшигч Түмэн жаргалын унж төрж ухаан сууж хүн болсон үлгийн нутгийн юм байна. За нутгийн зон олон нутгийн унган хүүгээ уугуул нутагтаа нэр дэвшиж байхад нь үнэхэрийн талархалтай хандаж нутаг усаа гэсэн сэтгэлтэй ажиллаарай гэж захижээ. За өнөөдрийн тодруулга булангийн зочин Улсын их хурлын гишүүн эрүүл мэндийн сайд асан Ламба. Тэгэхээр Ламба гишүүнээ сүүлийн үед одоо сонгуулийн сурчлага эрчимж байгаа энэ үед сонин хэвлэлүүд улс төрийн намуудын одоо мөрийн хөтөлбөрийг харьцуулт хийсэн байна л да. Тэгэхээр нэг өнөөдөр нэг сон дээр харж ирсэн Монгол Ардын нам эрүүл мэндийн тусламж үйлчилгээг айл бүрт одоо чанартай хүргэнэ. Арцсан нам болохоор жилд нэг удаа эмнэлгийн онцлогоонд хамруулна. Өөрөөр хэлэх юм бол Арцсан намын мөрийн хөтөлбөрт эрүүл мэндийн зорилт тум баг туссан байна гэсэн мэдээлүүд гарч байна л да. Тэгэхээр энэ дээр та бас тодруулга хэлээч. Намуудын мөрийн хөтөлбөр дотор эрүүл мэндийн асуудлыг хамгийн өндөр түвшинд суулгаж өгсөн хөтөлбөр бол ардчилсан намын мөрийн хөтөлбөр байна. Ардчилсан намын мөрийн хөтөлбөр бол 19 том зорилт байгаа шүү дээ. Энэ 19 том зорилт гэдэг бол хуваагаад үзэх юм бол даатгалтай холбоотой зорилт. Эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг дээшлүүлэхтэй холбогдсон 9 том зорилт байгаа. Даатгалтай холбогдсон 3 том зорилт байгаа. Нийгмийн эрүүл мэндийн чиглэлийн 4 зорилт байгаа. За ерөнхийдөө биеийн төмөр спорттой холбоотой 2 заалт байж байгаа. Ер нь яг чанар талаас аваад үзэх юм бол одоо өнөөдөр миний үед хийгдсэн энэ ажлыг цаашд үргэлжлүүлээ жинхэнэ утгаар нь эрчимжүүлэх бодит амьдрал дээр одоо гаргаж ирэх тийм л одоо судалгаанд үндэслэсэн маш оновчтой ийм хөтлөөр болсон гэж би үзэж байгаа шүү дээ. А бусад намуудын зарим хөтлөөрийг ингээ хараад байхад бол ерөнхий байгаа. Жишээлх юм бол ерөөсөө одоо Монгол Ардын нам чинь бол одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ хүнд гэрт хүргэнэ гэдэг бүрэн юм бичсэн байлаа шүү дээ. А гэтэл манайх бол өрхийн эрүүл мэндийн одоо үйлчилгээний тодорхой хэсгийг гэрт очиж үйлчилдэг үйлчилгээг жишээлх юм бол эрүүл мэндийн даатгалд хамруулна. А тэр байтугай өрхийн эрүүл мэндийн төвийн зарим үйлчилгээг бол өөрт нь эрх болгож хийлгэнэ гэсэн заалт хүртэл байж байгаа шүү дээ. Тэгээ эрүүл мэндийн даатгалыг бий даалгаад санхүүжилтийн хувьд нь одоо улсын төсөв эрүүл мэндийн даатгалыг нэгдсэн уялдаалтай холбоотой болгоод тэгээд өрхийн эрүүл мэндийн одоо даатгалын тогтолцоороо шилжих нөхцөлийг бүрдүүлнэ гэд маш алсыг харсан ийм томол зорилтууд байгаа да. Тэгэхээр Ардын намыг осын сон дээр бичснээрээ бол эргэтэн шилжүүлэн суулгах мэс засал болон өндөр хөгжилтэй өртөгтэй онцлогоо шилжээний зардлын зарим хэсгийг эрүүл мэндийн даатгалын санд хамруулах эрх зүйн орчинг бүрдүүлнэ, өөрийн их орондоо харьцангуй хэм дунаар эмчлүүлэх боломж нээгдэнэ гэх мэтээр бичсэн байна. Энэ бол хийгдсэн ажлууд гэж ойлгож байна. За одоо ер нь бол одоо ийм юмыг одоо ингээд тавьж байхдаа ч ичих ёстой л доо. Яг одоо энэ эрүүл мэндийн даатгалын энэ эрхтэн шилжүүлэх одоо Элэг шилжүүлэн суулгах мэс заслын хичээл нутагшуулах ажлыг л одоо Монголын эрүүл мэндийн салбар хийцэн шүү дээ. Өнгөрсөн 11 онд 5 хүний элгийг одоо шилжүүлчихээд өнөөдөр ямар сайхан байж гэнэ. А гэтэл эрүүл мэндийн даатгалын хуулийг би өөрөө одоо засгийн газраар орлоод улсын их хурлд өргөн бариад 2 жил болцсон байгаа шүү дээ. Тийм учраас өнөөдөр ардчилсан намын мөрийн хөтөлбөрт даатгалын 3 заалт оруулж өгöd байгаа шүү дээ. Эрүүл мэндийн даатгалд хамрагдсан иргэдийг 3 жилд нэг удаа эрүүл мэндийн ижүүрэн онцлогоонд хамруулна гэсэн бүдэг бадаг ерөнхий залт байна. Ер нь бол одоо бол даатгалд хамрагдсан хүний 3 жилд төрөлцсөн нарийн мэргэжлийн үзлэгт хамруулна гэсэн ийм заалттай хууль үйлчилж байгаа. Ардчилсан намын мөрийн хөтөлбөрт бол ер нь бол онцлогоо эмчилгээ энэ эмнэлгийн тусламжийг бол гэрт нь жилүүр тасралтгүй хүргэж хагаад 3 жил тутамд бол улсын хэмжээнд нэгдсэн бодлогоор нэг том үзлгүүдийг хийдэг тогтолцоо. Өөрөөр хэлэх юм бол одоо Монголын ард түмэн мэдж байгаа шүү дээ. 2010 оноос эхлээд хавдрын үзлэгийг улсын хэмжээнд одоо хийж эхэлсэн. Тэр байтугай өнөөдөр 2011 онд одоо төсөв дээр суулгаад 12 оны төсөв суулгаж хагаад хүүхдийн эрүүл мэндийн одоо хөтөлбөр хэрэгжиж байгаа шүү дээ. Ийм л юм хийх гээд байгаа юм. Тэрнээс биш одоо наадах чинь зүгээр л одоо хүний 3 жилд л нэг үзэн бусад цагт үзэхгүй гэсэн юм одоо битсэн байна л л дээ. Ингэж одоо намуудын мөрийн хөтөлбөрийг үгүйсгэж болохгүй. Тийм учраас манай сонгогчид бол энэ 19 хөтөлбөрийг бол маш сайн танилцаарай л гэж би одоо хэлмээр. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ, олуулаа мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За тухайн хороондоо харьяалалтай өрхийн бүртгэлтэй байгаа хэдий ч сонгогчдын нэрсийн жагсаалтанд нэр нь ороогүй байх тохиолдлууд бас энэ тэнд гарсаар байна. За өчигдөр Сүхбаатар дүүргийн 4-р хорооны хэсгийн хороон дээр ийм зөрчил илэрсэн талаарх гомдол олуулаа мэдээллийн хөтөлбөрт ирлээ. За ямар нэгэн шилжилт төлөвлөгөө хийлгээгүй хэрнээ сонгогчдын нэрсийн жагсаалтанд нэр нь бичигдээгүй эсвэл нэг үүрэгтэр үл мэдэгдэх хүн нэмж бүртгэгдсэн гээд за нэрсийн жагсаалтыг тойрсон асуудлууд сонгуул ойртох тусам ихсэж байна. За 6 дугаар сарын 14-ний өдөр буюу өчигдрийн байдлаар Орхон аймагт сонгогчдын нэрсийн жагсаалтанд нэлээд олон зөрчил илэрсэн тухай мэдээ байна. За харин нийслэлийн Сүхбаатар дүүргийн 4-р хорооны 1-р 40 мянгатын 44-ийн 40-д орсон суух Батулгын Бэндэрья Тогтхын Азаргал нарыг за нэрсийн жагсаалтаас хассан зөрчил илэрлээ. Энэ тулаар 4-р хорооноос тодруулахад нэрсийн жагсаалт дээр үдсэн энэ иргэн байна өөрөө амбал 5 байна. Нэрсийн жагсаалтанд 3 хүн нь бол бүртгэлд байж байна. Өрхийн дэвтрийн тулгалтыг бас мөн үзлээ л дээ. Нэг охин бэр хоёр нь гадаадд байжгаад ирсэн юм байна. Нэмэлтээр нэрсийн жагсаалтад их ирэх энэ нэр дотор байгаа гэж тайлбар өгч байна. Сонгогчийн нэрсийн жагсаалт хуулийн дагуу ил байгаа. Ширээн дээр ил байгаа. Хин иргэн орж ирээд өөрийнхөө нэрсийн жагсаалтыг үзэх боломжоор хангалтаад ил байж байгаа. Нэрсийн жагсаалт маань угаасаа регистрийн дугаартай хувь хүний нууцлын зэрэглэлтэй байдаг учраас гадаа ил хадаж үүдэн дээр ил тавина гэсэн асуудал байхгүй шүү дээ. Энэ нэрсийн жагсаалт ширээн дээр бидэн дээр ил байгаа. Бид нар сейфэнд хадгалаагүй. Батулгын Бэндэрьян 5 дугаар сарын 28-нд Америк нэгдсэн улсаас ирсэн бол Тогтхын аз жаргал нь өнгөрсөн жилийн 4-р сард Сүхбаатар дүүргийн 4-р хороонд шилжиж ирсэн байна. За иймээс хасалт их ямар ч шалтгаан байхгүй талаар иргэд хэлж байна. За Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 20-ын 11 зааснаар хэсгийн хороо сонгогчдын нэрсийн жагсаалтыг санал авах өдрөөс 20-оос доошгүй хоногийн өмнө өөрийн байранд ил тавьж сонгогчдод чөлөөтэй танилцах бололцоо олгоно гэж заасан байдаг. Тиймээс ил байршуулна гэдэг нь ширээнээр хавцтай байршуулна гэсэн үг мөн эсхийг мэргэжлийн хуульчаас тодрууллаа. Энэ хуулийн тэр ил одоо ил тийм ээ жагсаалт нэрийн жагсаалтыг ил тавих гэдэг маань одоо юу вэ гэхээр одоо хүний нүдэнд шууд тусч байх хэрэгтэй тийм ээ хүний нүдэнд шууд тусч шууд харагдах юм хэмжээнд одоо байрлсан байх хэрэгтэй. Тэр ил тавьж чөлөөтэй байршуулахын тулд ямар хэлбэрийг сонгох вэ гэхээр ингээд хавцлаад ингээд тавиад нэг хүн ингэж дээр нь ингэж дарж суучаад би харж өгье та хүлээжээ гэдэг байдлаар биш одоо ханд үлгдэг юм уу тийм ээ самбар гаргадаг юм уу тиймэрхүү чөлөөтэй байдлаар бол одоо хүмүүс ирээд хэд 3-аараа зогсоод 5-аараа зогсоод 3-аараа зогсоод өөрсдийнхээ нэрийн жагсаалтыг ингэж харж байх ёстой. Энэ бол далд биш тийм ээ далд байх ёсгүй ямар нэг юмны дотор байх ёсгүй гэсэн ийм л санаа юм байна. За энэ мэдчлэн өгсөн саналаа бусдад уурдуулахгүй тулд сонгогч та иргэний үүргээ биелүүлж харьяалалтай хэсгийн хороон дээр очиж өөрийн нэр сонгогчийн нэрсийн жагсаалтанд байгаа эсхийг шалгахыг уриалж байна. Энэ сарын 28-нд иргэд сонгогчид та бүхэн сонгуулиа өгөхөд бэлэн үү? Таны нэр сонгогчдын нэрсийн жагсаалтанд байна уу? Та бүхнийх тойрог хэсгийн хороод дээр очиж нэрсийн жагсаалтаа сонгуулиас өмнө тулгаж шалгахыг олуулаа мэдээллийн хөтөлбөр анхааруулж байна. Сонгуулийн сурталчилгааны туршид үзэгч тантай хамт байх олуулаа мэдээллийн хөтөлбөр Баасан гарагийн дугаараа өгөөр өндөрлөж байна. Хүн шиг амьдарч, улс шиг хөгжье.